Сайн бацхан өдөртэй та бүхэнтэй яг одоо Nest Education сургуулиас мэдчилж байна. Өмнө бид та бүхэнтэй сэргэлэн хүүгийн амжилтын түүхээр уулзчихсан бол энэ удаа Nest Education сургуульд суралцдаг нийт 31 оختийн төлөөлөл болох Тамиратай танилцуулахар бэлдлээ. За бүгдээрээ явцгаая. Сайн уу Тамира? Хичээлэн тавцсан уу? За, Тамира өөрийгөө манай үзэгчдэд товч танилцуулаач. Аа, намайг Тамира гэдэг. Би 16 настай. 11 Education High School-ийн 11-ийн B-д сурдаг. За, хоёлаа яриагаа чиний өглөө хэрхэн эхэлдэг талаар эхлүүлэх үү? Хэдэн цагт босдог вэ Тамира? Өглөө 6 цагт босоод өчтөр нь ямаа бэлдсэн байдаг болохоор шууд хувцас амсвал гараад сургуулийн хавтаасаа суугаад сургуульд ирдэг. Тамира чи ер нь энэ сургуульд ороод 1 жил болж байгаа гэж би сонссон тий? Энэ жил орсон. Энэ жил орсон. Аа за. Чи анх ер нь сургуулийнхаа талаар мэдээллийг хаанаас авчсан бэ? Анх нэгтгэхэд нь манай найзууд орж ирсэн аахгүй. Тэгээд тэр үед нь би за ямархан сургууль байдг юм ихлэд харчаад орё гэгээд тэгээд ингээд ороод харсан чинь манай ингээд ангийнхан ингээд манай найзууд ороод айгу гой сургууль юм байна, орчин гоё юм байна. Хүн хүнтэйгээ харилцах сургууль байна гэхэм хоох ямар гоё юм те. Тэгээд би ингээд энэ жил шалтгаалтаад орсон. Мэдээлэл одоо Nest Education чи мэдээлэл технологийн сургууль гэж яддаг шүү дээ те. Тэгэхээр чи одоо яг яагаад анх мэдээлэл технологи чиглэлээр суралцъя гэж бодсон бэ? Мэдээлэл зөв юм чиний дуртай хичээл үү? Дуртай. Одоо л дуртай болсон. Анх мэдхгүй байхдаа бол ямар хичээл идэх юм мэдхгүй те. Ингээд ерөөсөө л гоц ухаантай хүмүүсийн хийдэг зүйл гэж боддог байсан шүү дээ. Тэгэл би бас яг тэгж боддог байжсэн аа ингээд нэг өдөр те. Аа ингээд анх одоо код хийчихсэн байхгүй яг амархан. Амархан код хийчих юм чи. Тэгтээ ингээд бичээд үзэхэд аа эн чин хил юм байна шүү дээ те. Ерөөсөө л ашиглагддаг зүйл юм байна. Одоогийн бидний хийж байгаа бүх зүйл чинь цаанаа ингээд процесс нь энэ юм байна. Би энэ процессыг мэдмээр байна гэж бодсон. Тэ одоо нэг жилийн дараа төгсөн биз дээ 11 дээр ингээд суралцж байгаа гэхээр тийм. Мэргэжил сонголтоо ер нь хийсэн байгаа юу? Одоохондоо хийгээгүй л энэ да. Хийгээгүй байна. Тэгтээ ер нь мэдээлэл зүйтэй ч юм уу, мэдээлэл технологитой холбоотой мэргэжил сонгоно гэж боддог. Би болохоор ямарч мэргэжил сонгосон баг мэдээлэл зүйтэй холбоотой болоод өөрийнхөө ур чадрыг ашиглаад ингээд холбогдоо явчих байх гэж байна байхгүй. Тамира цааг сургуулийнхаа талаар өөрт таалагддаг хамгийн 3 best fact хэлээч гэвэл чи юу хэлэх вэ? Нэгдүгээрт гэвэл манай сургууль мэдээлцэн сургууль болохоор тэрийг дагаад айгүй гоё компьютер лаптоп. Тэгэл ах орч ихт нь би хоо ямар гоё компьютер вэ те. Тэгэл ямар гоё яг кул орчин бэ гэж бодчихсон. Ямар кул орчин бэ гэж бодчихсан бачс. Тэгэл айгүй амар тэрийг дагаад урамтай юм хэлэн. Хоёрдугаарт гэвэл манай багш сурагчтай харилцаа гоё юм. Ер нь сургууль дотор хүн хүний харилцаа амар гоё. Өндөр тавж байгаа. Тийм бах те. Яг гэвэл өмнө нөгөө нэг чиний өмнө орсон сэргэлэн бас нөгөө нэг багш нарын харилцаа болон хүүхдүүдтэйгээ нөгөө тулж ажилладаг тэр байдал нь айгүй их таалагддаг гэж бас хэлжсэн. Гуравдугаарт юу вэ? Гуравдугаарт оо. Манай сургууль зэрэг загчтай. Аа нэрэд тийм шүү дээ. За тэгэхлээр би Тамира өмнө нэгдүгээр сургуульд Улсын нэгдүгээр сургууль сурсаж байсан гэсэн тий. За, ерөнхий боловсролын сургууль одоо за улсын сургуульд суралцах болон хувийн сургуульд суралцахын одоо ялгаа нь чиний чамд хамгийн их мэдгэцсэн ялгаа нь юу байсан бэ? Улсын сургуульд айгүй олон хүүхдэд. Айгүй олон хүүхдэд. Одоо баг нэг ингээд 40 хэд хүүхд байдаг уу? Тэгээ манай хуучин ингээд 40 хүүхдэд өссөн тавтал. Тэгээд олон хүүхд байдаг. Хүн болгон л ер нь тэгээ хүүхд болгон л сурах хэрэгтэй шүү дээ. Тийм болохоор ингээд бүгд ян занзын хүүхдүүд ирдэг, ян занзын хүмүүс байдаг. Тэгээ тэрийгээ дагаад усан сургуульд ингээд өршөлтөө ихтэй байдаг. Тэр нь гоё. Гэхдээ хувийн сургуульд болохоор нэг ялгаатай юм. Ямар ч гэсэн манай сургуулийн хувьд ялгаатай юм нь мэдээлэл зүйн сургууль. Тийм учраас мэдээллийн технологи ямар нэгэн байдлаар сонирхоо, ямар нэгэн байдлаар сонирхолтой нь холбогдоод ирсэн хүүхдүүд гэдэг болохоор бүгдээрээ юм тий нэг зүйлийг сонирхож ирсэн тий нэг зоригтой ирсэн гэмүүтэй гэж байна. Ямар нэгэн байдлаар хүсэл тэмүүлэлтэй тэгээд
тэрийгээ тэрнийхээ тухай тэрнийхээ төлөө ямар нэгэн зүйл хийхээр ирсэн хүмүүс байдаг. Тэгээд тэрийг манай сургууль тэр орчныг бэлдэж өгдөг байхгүй. Тэгээд тамира чамд ингээд яг үеийнхаа хүүхдүүдэд те одоо чи нэг жилийн дараа төгсөж байгаа юм байна шүү дээ. Тэгэхээр үеийнхаа мэрэгжил сонголтоо хийсэн эсвэл хийх гэж байгаа эсвэл арай хараахан хийж амжаагүй энэ талаар ерөөсө бодоог байгаа ч юм уу. Хүүхдүүдэд болон өөрийнхөө өөрөөсө доошоо үе дүүнартаа хандаж хэлмээр санагддаг. Тийм үг бодол хэрвээ чамд байдаг бол яг одоо энэ нэвтрүүлгээрээ дамжуулаад хэлэх боломжийг чамд олгож байна. За, би бол мэрэгжлээ одоо хана яг сонгоог яг дэр гэх. Гэхдээ би ер нь ямар юм хийх юм гэж байгаа мэд байгаа. Одоо ингээд хүмүүс туслая ямар нэгэн байдлаар ингээд хүмүүс төрийгсэн мэрэгжлээ. Гэхдээ тэр нь яаж хийж байгааг угаасаа мэдээллийн технологитой холбогдож байгаа байхгүй юу? Тэгээд би том мөрөөддөг. Тэгээд хүн болгоны том мөрөөдөөс өгч үсч юм. Ингээд ямар нэгэн юм мөрөөдөө за ингүүлчтэй го юм байна тэгүүлчтэй го юм даа гэж бодоход тэний дараа гарч ирдэг үний бодол бол яалтчихөө би чадахгүй хаа тий. Эви яаж хийх вэ? Яаж эхлэх вэ гэсэн бодол гарч ирдэг. Хүн болгонд тийм бодол төрдим байлээ. Айдс тий. Хэрвээ тэр айдс тэр бодол үнэн байсан бол хүн болгонд төрж байгаа юм чинь үнэн байсан бол хинч юу ч чадахгүй байх ус. Тийм болохоор тэр айдстайгаа хамт нүүр тулаа юм эхлүүлээд үзээрэй. Тийм амар. Одоо ингэ хэцүү байх ч гэсэн. Хэцүү байх ч гэсэн боломжгүй бол. Зоригтойгоор зүгээр бодож байгаа юм аа шууд хийгээрэй. Тийм ч зам мэн дээ. Энийг өдөр болох хэжүүлэх гэж алдсан. Nice. За ингээд Тамираатайгаа өнөөдөр бүгдээрээ хичээлээр тарсныхан дараа хэсэг хугацааг цагаас нь өмслөөд уулзлаад тэгээд энэ удаагийн дугаараар оролцож өөрийнхөө талаар, өөрийнхөө үзэл бодлын талаар ярилцаж өөрийгөө танилцуулсанд маш их баярлалаа Тамира. За надад энэ боломжийг олгосноо бас баярлалаа.